дүрлийн дарагд өргөн барьсан. За энэ төслийг ээлжид бус чуулганаар яаралтай хэлэлцэж баталгаагаар улсын хурал ажиллаж байна. Ингэснээр 2023 оны эцэс зээлийн хүүс сарын 1 хувьд хүрнэ гэж ажлын эсхийхэн онцолж байгаа юм. Зээлийн хүүг буулгах энэ төсөлд арилжааны банкуудын саналж хэлсэн тус учраас хэрэгжиж үр дүнд хүрнэ гэж тэд үзэж байгаа юм а. Арилжааны банкны зээлийн хүү сүүлийн 30 жилийн хамгийн доод түвшинд хүрсэн. Зээлийн жигсэн дундаж хүү 2016 онд 20.6% байсан бол одоо 16.3% байна. Гэлээгээд өнөөдөр зээлийн хүү өндөр хിവэр байгаа нь иргэд бизнес эрхлэг үндэсний үйлдвэрлэгчд хөвчгд нэг хаалт болж байна. Үүний гол шалтгаан зээлийн хүүсүрийн зардалтай холбоотой банкны холбооныхан хэлж байгаа юм. Зээлийн хүүг бууруулах стратеги батлах тухай улс төрлийн тогтоолын төсөлд зээлийн хүү 2023 оны эцэст сарын 1 хувьд хүргэнэ. Үүний тулд дөрвөн гол асуудалд анхаарч ажиллах юм байна. Хамгийн түрүүнд дээр дурдсан зээлийн их үүсвэрийн зардлыг бууруулах, хоёрдугаар зээлийн эрсдлийн зардал, банкны үйл ажиллагааны зардлыг бууруулах, хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх өрсөлдөөн бий болгож санхүүжилтийн зардлыг бууруулахар тооцоолсон байна. Одоо гадаад орчноос одоо банкуд маань зээл болон репо хэлцэл одоо бусад төрлөөр ингээ мөнгө татах боловч нөхцөлүүдийн бас илүү сайжруулж өгч гаднаас хямд үсрэлтэд зардлууд оруулж ирэх мөн дотоодоос энэ зардлуудаас тодорхой хэмжээнд бууруулснараа их үсрэм жинсэн дунд хүмүүс тодорхой хэмжээнд буурах болов уу гэдэг байдлаас үүдж байгаа. Шууд хүчээр захиргааны аргаар бас хамаагүй гэж хүмүүс бас болохгүй гэдэг бас тийм зарчмыг бол бид нар бас баримтлаж байгаа гэдэг хэлмээр байна. Тусгай нөхцөлтэй хадгаламж гэж ярьдаг. Тэрийг ажиллахаар ингээ хязгаарлах талаар Монгол банк болон бид нар ч гэсэн энэ дээр анхаарал төвлөрүүлнэ. Өчигдөр тэр нийгмийн даатгалын мөнгөтэй чөлөөт их үсрэлтэй холбоотой бас асуудлууд байсан. Энтэй бас тодорхой хэмжээгээр уялдаатай. За үйл ажиллагааны зардал дээр болохоор энэ тогтоол батлагдангууд Монгол банк өөрийнхөө хамааралд байгаа зардал шимтгэлээ бол багасгана, бууруулна. Энийг дагаад арилжааны банкуд бас тодорхой хэмжээгээр тэр шимтгэлүүдэд бууруулах шаардлагатай. Эдгээр арга хэмжээний үр дүнд 4 жилийн хугацаанд жил бүр зээлийн хүү 1 хувиар буурч 2023 оны эцэст сарын 1 хувьд хүрэхээр тооцоолсон байна. Энэ үр дүнд хүрэхийн тулд арилжааны банкны засаглалыг ч сайжруулах юм байна. Манай одоо системийн 4 банк гэдэг нь 4 эзэнтэй байна шээ. Ийм байна юм л да. Тэгэхээр бид нар бол энэ банкны тухай хуулинд өөрчлөлт оруулаад банкуд бол хувьцаат компани байя. Нэг хүн болон түүний хамаарал зүхий одоо этгээдүүдийн эзлэх тэр дөрвийн санд эзлэх хувийн 20% хязгаарлая. За үлдэж байгаа одоо тэр 80% нь бол хөрөнгийн биржээр дамжиж худалдая. Ингэснээр тэр одоо нэгдүгээр банкнд бол одоо өөрийн хөрөнгөний нэмэгд нь хоёрдугаарт тэр өөрийн хөрөнгөөрөө дамжаад банкд бол тэр олон нийтийн тэр одоо өөрөө хяналт одоо бий болох юм аа. Улсын хурлаар анх удаага бид нар сүүлийн хэдэн жил оруулж ярьж батлуулж байгаа энэ баримтчгийн хувьд бол банкудтайгаа хувийн өвчтэйгаа илүү ойрхон ажиж илүү сайн одоо боловсруулагдаж орж ирсэн. Банкнуудын зүгээс ч гэсэн дээр бид нар үйл ажиллагааны зардлыг улам багасгая. За цар тахал коронавирустэй холбоотойгоор дэлхийн банк санхүүгийн зах зээл тэр аяараа өөрчлөлт шинжилтэд орохоор байна. Улсын хурал зээлийн хүү бууруулах стратеги хэлэлцсэн баталснаар санхүүгийн их ус өр нэмэгдэж хууль эрх зүйн орчин сайжирч банкны эрсдэл дагах чадвар засаглал илүү оновчтой үр ашигтай болно гэдгийг гишүүд хэлж байна. Зээлийн хүү бууруулах стратеги хэрэгжүүлэхийн тулд 6 хувьд өөрчлөлт оруулах юм байна. Гэвтээ асуудлын нөгөө тал болох их хэмжээний мөнгө эргэлдэж байдаг төрийн өмчит компаниудын ил тоод шилэн байдалд анхаарах ёстойг эдийн засгчид хөндөж байгаа. Тиймээс зээлийн хүү өндөр байхад нөлөөлж байгаа суурь асуудлуудыг ч давхар шийдвэрлэх ёстой болж байна.